Сайн байцгаана уу найзуудаа, та бүхэндээ энэ сайхан гайхалтай өглөөний мэндийг одоо хүргье. Тэгээд миний хувьд дөнгөж сая нийслэлийн шүүхэн шийдвэр биелүүлэх газараар ороод гарлаа. Тэгээд өнөөдөр шүүхэн шийдвэр биелүүлэх газар шийдвэр гүйцэтгэгчтэйгээр хамтран ажиллаж нэлээд их хэмжээний одоо авлагатай хоёр гүйцэтгэлийн ажиллагааг дуусгуулаа. Үүндээ өмгөөлөгчийн хувьд маш их баяртай байна. Тэгээд өмгөөлөгч хүн чинь тэгээд үйлчлүүлэгчээс чин сэтгэлээсээ баярлаа гэдэг үгийг л сонсвол хамгийн сайхан байдаг шүү дээ. Сая тэгээд манай үйлчлүүлэгч намайг тэрвэлж аваад тэгээд ойлж ил байна те. Ер нь манай шийдвэр гүйцэтгэл маань өөрөө бас их хэмжээтэй байгуулагчтай одоо ногд мониторингийг олон илрүүлнэ. За эд төрөнгийг хураан бит хөмжлөн. За тэгээд хэлийн хориг 50 гэх хэмжлэнгийн ажиллаж чадах юм бол маш их боломж ус байдаг. За гадуур болохоор шүүхэн шийдвэр биелэгдэг юм уу? Гарсан ч гэсэн цөөхөн төгрөг өгөөд аргалаад байдаг юм а гэсэн ийм буруу ойлголт байдаг. Тэгээд тийм ойлголт бол байхгүй шүү гэдгийг бас иргэдэд хандаж бас хэлэх гэсэн. Нөгөө талаасаа шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааг одоо амжилттай сайн хийж гүйцэтгсэн одоо гүйцэтгэгч нартаа би бас баярлалаа гэж хэлэх гэсэн юм аа. Тэгээд өнөөдрийг гайхалтай сайхнаар эхлүүлж байгаа юм. За тэгээд найзуудынхаа энэ өдрийн ажилд нь амжилтыг хүсье, эрүүл мэндийг хүсье, сайн сайхныг хүсье, ажил төрөлд бүтэмжтэй байх гэсэн ерөөлийг өргөё. За тэгэл сонгоо хайрхан дөрвөр явлаа да цагдаа гэлцээ.